Дэлхий ертөнц бол эмэгтэй юм. Дэлхийд хааяа аянга бууж, хар салхи босч, газар хөдөлдөг ч ихэнхдээ зөөлөн сэвшээ салхитай нар ээж, зөөлөн ногоон нугад цэцэг ургадаг билээ. Энэ бол дэлхийн сайхан ааш юм. Харин эмэгтэй хүний сайхан ааш бол энэ. Эмэгтэй хүн уйлж болно. Уйлдаг ч юм. Гэхдээ надаас өөр зүйл чамайг битгий уйлуулгээ гэж сонгино бидэнд хэлсэн юм шүү. Би дүүдээ тусалж цууван хийж өгөх болно. Сэгсийж сэрийсэн сайхан цуйван бол миний сэтгэл, дүүдээ өгөх баяр баясгалан, support, challenge, investment, mentor. Аахтайхан сонгино саримсаар амт оруулсан шаргалхан тосон дээрээ махаа зөөлөртөл хуурах болно. Миний дүү, чи эгч шигээ мах сайхан хуурч сураарай. Харин охидыг битгий хуурч байгаарай. Дурлавал Макрон шиг, дуулвал Меркүри шиг, цунами болвол далай шиг, цуйван сэгсэрвэл ундармаа шиг ийм л мундаг эхнэртэй болоорой. Төөгүй миний дөө. Дүү минь, эгчийнхээ гараа гаргаж хийсэн сэгсийсэн амтат цуйвангаар хайртай охиноо дайлна. Энэ цуйванд миний сайхан сэтгэл, зориг зүрх, хайр халамж, уран ухаан бүгд цогцлох болно. Май миний дүү, үүнийг аваачиж өг.